Ипотекийн зээлийн асуудал байгаа. Энэ оны 6 сарын байдлаар нийтдээ 110 орчим мянган иргэнд ипотекийн зээл олгосон. Нийт санхүүжилт 6.5 их наяд хүүг буулгах, өрсөлдөх төлбөрийг багасгах, дээрэс нь хүртээмжиг нэмэгдүүлэх асуудал эргэж байгаа. Засгийн газраар утаггүй оруулж хилцүүл шийдвэрлүүлнэ. 8% хувийн хүүтэй иргэдийн зээлийг 6% руу оруулах бүрэн боломжтой гэдэг тооцоол гарсан.